Үргэлж хамт ард минь бат байдагт баярлалаа. За, юуны түрүүнд одонгийн хөрхөн гүнжиглэгдэж асан халуун мэрийг хүргэе. Баярлалаа. За, энэхүү зузаахаа гэд хүүхдэд ээлтэй. Маш гоё цэцэг байгаа. За, тэгээд үүн дотор юм амттан байх. За, цэцэг гайг оноо. Хэмжиж. За, тэгээд үүн дотор маш гоё захиа ирсэн. За, үүнийг хайртай ээж оюун цэцгээс гэж хэлгээсэн байна. За, захиаг нь уншдаг. Миний нандин охин минь амьдралын минь хамгийн том бэлэг одонгийн өрөө үлгэдэн авсанд нь ээж нь чин сэтгэлээсээ халуун мэрийг хүргье. Ээж нь охиноороо үнэхээр их бахархаж байна. Чи минь ямар их төвчээртэй, ямар дайчин, үнэхээр мундаг байваа охин минь. Эмэгтэй хүний их хүний агуу хүч чадлыг охин минь чи үнэхээр харуулж чадлаа. Ээж нь охиноороо бахархалд өөрөн байна. Одоо бүх зүйл ард хоцорсон тул сэтгэл санаагаа тайван байлгаж, бие бодож хурдан тэнхрээрэй миний охин. Хүүхдүүддээ хороогийн хамгийн сайн сайхан бүхнийг хязгааргүй их аз жаргалыг л хүсэн ерөөр. Ээж нь охиндоо олон үр хүүхдүүдтэй хязгааргүй их хайртай шүү. Сайхан гэр бүлээр нь хүүхдийн дуу цангинаж, миний үрсийн ажил үйлсэн амжилтаар дүүрэн байж, өргөө цагаан гэр нь аз жаргалаар дүүрэн бэлгах болтугай гэд. За, хайртай ээжээс нь гоо захиарсан байна. За. За, тэгэхээр хайртай ээжтэй юу гэж хэлмээр байна? Гоо сэтгэлийнхээ үлгэлээ боломжтой. Ээжтэй хайртай шүү л гэж. За, хайртай хандаа юу гэж хэлмээр байна? Хандаа бас гоё одонгийн авлаа шүү дээ. Одонтой авал. Тэгэхээр хандаа бас юу гэж хэлмээр байна? Үргэлж хамт ард минь бат байдагт баярлалаа. За, тэгээд За, тэгээд гэр бүл наад жаргал эрүүлэн хамгийн сайн сайхан бүхний хүсэн. За, баярлалаа. Чиний зүрхэн мөнхөд хадгалагдаа. Чин сэтгэлийн дуу болон үлдэнэ.